хай би одоо хэдхэн оны дараа турк руу 3 дахь удаа явах гэж байна. Тэгээд явах юмудаа бэлдэж эхэлцгээе. Хараа би чамаас хичээгээ. Өнөөдөр ер нь явах бүх юмудаа цоглуулчихсан. Одоо нүрийн маск лавтад байгаа. Тэгээ юу цоглуулсан бэ гэлээ. За ийм нүдний тэн авсан. Авсан билээ. Тэгээ тоглолтын дандаа тод өнгийн тэн хэрэгэлдэг болохоор. Сормоос авсан тоглолтын. Яг нөгөө нэг тэн чинь яг нөгөө дан халуун орон дандаа ер нь халуун байдаг. Тийм болохоор скин кэр бүтээгдэхүүнүүд нь ерөөсөө арьсанд таардаггүй. Тэгээд ингээс солонгос молонгос тэгээд хэрэгэлдэг юмнуудаа ингээд аль болох том хэмжээтэйгээс нь аваад явдаг. Энэ нүд бай. Өвчин өвчин дандах, талгааны юм, хавчлын юм, ханиадны юм, сарын тэмдэг ирсэн үед уудаг юм гэт ингээд бүх юмнуудаа авсан. Тэгээд саяны харуулсан юмнууд нийтдээ 200 сая төгрөг болсон. Тэгээ одоо болохоор зөө юу? Амар инээдтэй юмнууд үзүүлээ. Тада. Тада. Вэй. Гүчүүч авсан, хоолндоо хийх гээд ерөөсө халуун ногоотой бүтээгдэхүүн ерөөсө тэнд байхгүй. Оо, хайра. Бодоо гарах шагаад төмсөй арилгаад сонирхол сонирхол. Чи намаа сайн гүйсүү. Окгүй. Хайра. Итгэж байгаа шүү би. Түркид ерөөсөө солонгос хоолны газар байхгүй, кимчи гэдэг ойлголт байхгүй, халуун ногоо гэдэг ер нь ойлголт байхгүй учраас Баймонгуудаа авсан. Одоо жантайгаа өмнө нэг 5 ширхгийг аваад нүрийн маск аваад тэгээд ер нь болцсон. Тэгээд энэ бүх хүнс тэгээд хийнд байгаа гоо сайхны юмнуудтай ингэж аваад нийтдээ 300 сая төгрөг болсон. Энэ бол маш үнэтэй. Тусчаа гэсэн үг. Тэгэд гаргаж болтий. Өглөөний минд өнөөдөр болохоор чимнанаа бэлдэн. Тэгэд энэ байрнаасаа нөгөөдөр гэхэд гарцсан байх хэрэгтэй хүлээлгэж өгөх хэрэгтэй. Тэгэхээр эндээс турк явах чимнанаа тэгээд үндсэн гэрлүүгээ очих чимнэ юу? Говц хоёроо тусад нь ялгаж бэлдэн. Тэгээд миний чимдааны хавтад үлдтгэе. Энэ болохоор спортын гимтэл дагнсан юм л үхгүй юу? Тэгээд шагаа гимтэйсэн. Физик имчилгээ хийлгээд хажуугаар нь юм ууж байгаа. Явжхад бэлдэж байгаа тэмцэлэг хийж байгаа. Хэлэх юм байна уу? Наа, яаж нөхөн дайртай шүү. Нөхөн ч юмдаг шүү. Очоод бие сайн бодоод. Сайн унтаж амарч шүү заа юм. За. Сайн унтаж амраад бие сайн бодоод. Гол нь толгойд ч амрах, сайн унтаж амрах. Ойлгосноо. Мм, юу яа нүүлэх гэдэг юм шиг шиг. Бананаа нэр маш мэнэ сайхан. Мондөг. Ната таарын чи гэнэж. Гэнгстер. Намаг ихэд Монгол байх байгаарай. Хайти. Яаж тийм гоё стресстгүй сайхан амьдрах гэж байна. Буцаж ирэнгүүтээ явах яваарай. Энэ. За өнөөдөр болохоор бит хоёр сая ютопи орж зураг авах болсон.
Тэгээ одоо нүүж ийн. Аа харагдахгүй. Ингээ нүүж ийн байнасаа. Одоо тусстай гэрхтээ амьдрын хэсэг бол энийх ингээ тамд амьдрна. 12 сарын 15-наас эхлээд 4 сарын 15-нд хүртэл энэ байрны тэмдэглэлээ. Хоёр эцэг нь нөөж дуусаад өнөөдөр би анх удаага бүтүстийн гээд томрох гэж байна аваач тийм юм. Тэг тийсээ хаваалцаж. Гэшин олчдог. Сакем дом ин дом. Сая хусананы хаса. Зая заход 6 гэж тэндээс гараад амралтнаасаа гараад ирсэн тэгсэн чинь би тэд цасан донд төөрөөд замаа болохгүй тэгээд би машин бариад манай нөгөө хоёр түрээд тэгсэрэн байгаад ашгүй нэг машин гарч ирээд тэгээд тэр машиныг дагаад явсан чинь зам руугаа гавсан тэгэл явсаран байгаад өглөө яг 9 гэж яхад манай гэрлүүрсэн тэгээд унтчихад би одоо хамаатныхаа ихч нартай уулзах гэж байна. Амагаас явахгүйс өмнө бүгд олцчихъя тэгээд олцох гэж байгаа. Би өөрөөр нүр амаа бодохгүй шууд ингээл нарны төсөд төрхөл гэлээ. Тэгээд хамаатныхаа гişнэртэй уулзсан гутлаа. Сошиал данс бүр хэлдэг найзуудтай уулзсан юм. Яг тэрний өмнө ингээд явахгүй хийгээд тэгсэн чи яг орон амьдрал гэдэг чинь шал уулсан. Тийм тийм. Тэнэлээ өгөөж үзсэн хэрэг. Саунд клоуд чанаас үзүүлж байгаа. Тэгээ нөө Монгол дуу муу гэж тэмдэгдэж байгаа. Тэгээд өнөөдөр би тэд одоо очиж элчингээс гадаад паспортудаа аваад бэлтгэлээгээд тоглолтын хувцсан дээр очино. Тэгж гадуурын маа жижиг сажиг юмудаа цуглууллаад орой батгас би аав ээжтэй очиж уулзаад тэг маргааш дахиж юмудаа бэлтгэх гадуур жоохон явж байгаа. Тэгээ нэг өдөр үлдсэнэ. Одоо болохоор би заяаг аваа заяа танд кофед ч паспорт таахгүй чи. Би явход одоо 11 цаг үлдсэн байна. Батүгэлт надаа энэ зургийн дээр
дахиад битсэн юм уу, амлалт битсэн юм уу, мэдгүй юм. Тэгээд уншицгаая. Чүү. Гинэ. Тэгээд ингээд гарын үсгтэй. Ийм амлалт. Би айс амлалтаа бичиж өгнө. Одоохондоо бичиж амжаагүй л юм. Илүүгээ хараад бичнэ. Эт их үү. Өнөөдөр өглөөнөөс хавлаад хийсэн юм нь болохоор миний жил болж байгаа. Тэгээ аав ээж минь заавал ном уншуул гэд ном уншуулсан. Сармоса хийлгсэн. Хумсаа ингэж бодулсан. Тэгээ ойлчин дээрээ баахан уудсан. Тэгээ одоо ах хэллүгэ хараагүй. Тэгээд удахгүй хараад одоо нэг 20-30 минутанд дараа хараад хоол ундаа идчихэд тэгээд буцаж гарна. Ойлчин дээрээ дахиад сүн, уцаа ойно. Хийх юмнуудаа хийн. Тэгээд шууд ойлчингоос нисэх явна. Тийм байна да. Сүүлийн болсон. За ороод ирлээ. Тэгээд одоо 7:55 болж байна. Үст 7:20 гээд явсан. Энд мангацсан юм. Аа тэгээд Монголд исэн сүүлийн хэдэн өдрүүд сайхан байлаа, баялаа байлаа. I'm living all this dark, I'm living all this darkness. I wouldn't be a worthless.